сонгуулийн сурчлага эхлээс өмнө энэ сонгуульд арчилсан намыг дэмжиж оролцох албан ёсоор мэдгдсэн энэ байр суурь нь хിവэрэ байгаа. Харин нийслэлийн иргэний зориг ногоо нам сүүлийн өдрүүдэд улс төрийн нэг хүчний буюу арчилсан намыг чиглэсэн сөрөг сурчлагыг телевизээр засаж иргэдийг төөрөгдүүлж байгаа нь тус намын үндсэн зарчим улс төрийн байр суурьтай хашигдж байна гэж тус намын дарга оюун мэдээлээ. Иргэний зориг ногоо намын нийслэлийн удирдлага гэж залуучууд сая одоо сонгуулийн сурчлагын үеэр Улаанбаатар хотын дарга Батүл, Заамун Батүлийн баг, тэр байтугай Батүлийн одоо хувь хүний хувьд гэр бүл рүү дайрсан, доромжилсан ийм эвгүй сурчлага явагдсан би үнэхээр харамсаж байна. Иргэний зориг ногоо нам урд нь нэлээд олон сонгуульд оролцдог байсан. Хизээ ч ингэж хар пиар хийж, магадгүй захиалагт маягаар ингээд хүмүүс рүү дайрж, доромжилдог, хувь хүн рүү гэр бүл рүү дайрдаг ийм сурчлага явуулдаггүй байсан. Тийм ёс суч манай намд байгаагүй. 2012 оны нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд иргэний зориг намаас нэг төлөөлөгч сонгогдсон Ганхүү. Тэрээр өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 45-1 байж арчилсан намын багта нэгт хамтарч ажилласан. Хэлсэн үг, хийсэн ажилтаа хамгийн ойр байсан хүний хувьд Батүлийн багийн хийсэн ажлыг нь харлуулж ёс зүйгүй хар сурталчилгаа хийж байгааг эсэргүүцэн үгээр хэллээ. 2000 оноос хойш иргэний зориг ногоо нам олон сонгуульд орж ирсэн. Ингээд бусдын гар хөл болж ингээд бусдад автагдаж ийм хар пиард оролцож байгаад үнэхээр харамсаж байна. Би тэгээ журмынхаа нөхцөд хандаад хэлэхэд энийгээ зогсоо. Энэ бол манай одоо журмын нөхцөд хийж байгаач ажил биш. Бид нар бол мэднэ. Ард нь бол Монгол Ардын нам байгаа байх гэдэг бат итгэлтэй байна. Тэгэхээр бид нар бол жилийн жил шударга ёсны төлөө шударга өрсөлдөж явж ирсэн нам. Иргэний зориг ногоо нам энэ удаагийн сонгуулиар арчилсан намыг Батүлийн багийг дэмжин ажиллана гэх улс төрийн байр суурин дээр хിവэрэ байгаа. Төөрөгдүүлсэн харц сурталчилгаанд автахгүй байхыг сонгогчдод хандан тус намын удирдлага хийгээд гишүүд нь уриаллаа. Сонгуульд өрсөлдөхдөө бодлогоороо, ажиллаараа, шийдлээрээ өрсөлдөх болохоос биш. Явцсан сонирхол төтлөгдөөд янз бүрийн хар пиарыг тэгээд хүмүүс рүү дайрсан, доромжсон, гүтгсэн ийм өрсөлдөөнөөр явахгүй залуучуудаа. Тэгэхээр үнэхээр ажил хийсэн үр дүнгээр Улаанбаатарыг хөгжүүлснээр харуулсан Батүлийг, Батүлийн багийг би бол дэмжиж байгаа. Энэ жил бол бид нар арчилсан намаа дэмжиж оролцож байгаа. Тэр ч утгаараа өнөөдөр ингээд уулзалт хийгээд явж байна. Батүлийг дараагаа дэмжиж. Тэгээ би үнэхээр 4 жилд хийсэн зүйлтэй, гарын баригдхуйц, нүдэн тарагдхуйц хийсэн зүйлтэй арчилсан намаа тэр дундаа Батүлийн командыг дэмжирээл гэж одоо сонгогчдоо уриалмаар. Нийслэлийн иргэний зориг ногоо нам төв намынхаа эсрэг илэрхийгээр бусад улс төрийн хүчний захиалгаар ганц арчилсан намын эсрэг сонгуулийн сурчлагаа явуулж байгаад намын дарга гишүүн ийхүү байр суурийг илэрхийж иргэний зориг ногоо намыг дэмжигч хийгээд сонгогчдыг зохион байгуулалтаа захиалгатаа хар сурталчилгаанд автахгүй байхыг сануулж байна.